Монгол Улсын засгийн газар хөдөлмөр нийгмийн хамгааллын яам. Төр хувийн хөвшил болоод одоо энэ төрийн байгууллагууд хоорондоо бас хамтарч болдог юм байна. Төрийн шуурхаа одоо бас ийм ажлыг хийж болдог юм байна гэдгийг харуулсан маш сайхан юм хамтын ажиллагаа боллоо. Тэгээд та бүхэн бүгдээр нь дахин талархлаа илэрхийлмээр байна. Баярлалаа. Одоо бэрхшээлийн хувьд гэвэл яг энэ олон улсын системийг яг олон улсын стандартын дагуу хэрэгжүүлэхэд хүмүүсийн ойлголтоос харьцангуй өөр байдаг учраас энэ дээр жоохон бэрхшээл гарсан гэж үзэж байгаа. За бусдаар бол одоо манай ажлын хэсэг болон бусад манай хувийн хвшлийн за тэгээ холбогдох одоо байгууллагууд бол энэ олон улсын стандарт дүрм журмыг яаж одоо Монгол улсад хэрэгжүүлэх вэ гэдэг дээр бол маш илүү анхаарч юм шин согог байдлаар ажиллагаа нь бол харагдаж байгаа. За тэгээд манай хувьд бол яг бараа бүртгэлийн нэгдсэн системтэй болгох те. За цаашдаа тэгээ бид нэр энэ ажил бол гайл дотор санхүү мэдээллийн технологийн төвийнхөнтэй ярьснаар бол нэлээд ингээ өргөжөөд явах бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр та бүхнийг бас цаашаа ч гэсэн бид нартай бас ингэж хамтарч ажиллаа. Тэгэхээр энийг бол зөвхөн бараан дээр ашигладаг юм байна. JS1 системийн үйлчилгээнд дээр ашигладаг юм байна. За зөвхөн хувийн хвшил биш, төрийн одоо үйлчилгээнд бас ашиглах бүрэн боломжтой ийм систем юм аа. Тэгэхээр бас бид нартай хамтарч одоо цаашдаа өшөө одоо олон талуудаар хамтарч ажилласаа гэж та бүхнийг урьж байна. За тэгээд хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам бас энэ дээр одоо төрийн үйлчилгэээнтэй одоо бас ихний одоо 2-3 байгууллага нэг болж ингэж энэ олон улсын системийг яг стандартын дагуу хэрэгжүүлж байгаад бол бидний хувьд маш их баяртай. Дэмжлэгээр олгогддог 12 төрлийн бүтээгдэхүүн нь өөрөө манай Монгол улсын хүнсний стратегийн бүтээгдэхүүнүүд байгаад байдаг байхгүй гурил, тос, будаа, элсэн чихэр гэх мэтчлэн одоо тэр бараа бүтээгдэхүүнүүдийн борлуулалтыг нэгдсэн журмаар нэгдсэн кодтой болгоод ирэхлээр нэгдсэн журмаар харах хянах боломж нь одоо бүрдээд ирж байна. Тухайн дэлгүүртээ нэгэнтэй л одоо нэг тэр бараа нь кодлогдоод ороод ирж байгаа учраас хүнсний одоо хүнс тэжээлийн дэмжлэгээр борлуулагдж гэнэ үү, юрдийн журмаар борлуулагдж гэнэ үү, нэг кодтой учраас борлуулалт нь одоо бас яг нэг мэдээлэлээр гараад ирж байгаа байхгүй.